нөгөө сайхан би номоо гар дээрээ хүлэн аваад маш их сэтгэл хөдлөлөө. Тэгээд үүнийгээ та бүхэнтэйгээ хуваалцаж байгаадаа би маш их баяртай байна. Тэгэхээр юуны төрөнд амжилтын тарин ном бүтэх энэ бүх хугацаанд дэмжлэг үзүүлсэн хүс хийхүр блогийн уншигч нартаа талархал дэвшүүлээ. Та нараасаа авсан урмын үг, энхүү номыг бичих урам зориг улам бадрааж өгсөн билээ. Мөн номыг минь хянан тохиолдуулсан Монгол улсын их сургуулийн багш, хэл бичгийн ухааны доктор, профессор Гүндүүгийн буян тогтгоод талархснаа илэрхийлж байна. А мөн бас номыг минь хянан тохиолдуулсан Тэнгэс Тэнгэр хоёр номын зохиогч Ангийн Анд тогтгийн очхойд талархлаа илэрхийлье. Номыг минь хевлэл шилжүүлэхэд хандив өргөсөн найз үлзий утаг болон түүний гэргийн ууган чимэг талхлаа илэрхийлж байна. А мөн хевлэл шилжүүлэхэд тусалцаа дэмжлэг үзүүлсэн найз сэргэлэн цэцэг бас талхлаа илэрхийлье. А мөн амжилтаа хевлэж өгсөн мөнхийн үсэг хевлийн газрын хамт олонд талархаж байна. Эцэст нь хамгаас хайр тань жам пүрэв, хадам аав сүрэн жавгаад, а мөн хажууд чадлаараа саад болохгүй байхыг хичээсэн бэцхэн өөр суудтаа, а мөн ихч хонгор зол, хүргэн ах ажиавазар, хайртай дүү зул бэлэг, а мөн бэр дүү алтан зулд тус тус талархлаа илэрхийлж байна. Энэхүү амжилтын тарин борлогдож байгаа дэлгүүрүүд гэвэл Интер номын дэлгүүр, түүний салбаруудад Мир номын дэлгүүр болон түүний салбаруудад, мөн Majestic номын дэлгүүр болон Hi-Fi Megastore-уудад тус тус зарагдаж байгаа. Хэрвээ энэхүү номын тухай дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсэлтэй байгаа бол amjiltiintarin.com руу орж сонирхоорой.